Өнгөрөгч басан гарагтай жаргаланд суманд шинээр баригдсан спорт залны нээлт оллоо. Уг зал орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар нийт 860 сая төгрөгийн хөрөнгөөр баригджээ. Өнгөрөгч баасан гарагт жаргаланд сум шинэ спорт залны нээлтэд хэлээ. Уг залыг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар буюу нийт 860 сая төгрөгөөр баригдсан юм. Спорт залны нээлтэнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэв Лавг, Жаргалан цумын засаг дарга Зоригт Баяр, Жаргалан цумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бат Тогтоох, Жаргалан цумын хамгийн газрын дарга болон Жаргалан цумын нийт иргэд оролцсон юм. Анхаа 2008 онд орон нутгийн шүс эхлээд 50 сая төгрөг давад сойрон тавьж эхэлжсэн. Тэрнээс хойш бол нэлээдгүй одоо хугацаа өнгөрсөн. Энэ нь бол ерөнхийдөө л одоо төсөвтэй холбоотой, сүйн болцоотой холбоотой. Тэгээд ингээд явсаар байгаа яг өнөөдөр энэ байдлаар 860 сая төгрөгийн өртөгтэйгээр төсөвтөр бол дахин тодтгол хийсэн байгаа. Бас нөгөө барилгын материалын үнэ өсөлтөө тэгээд 860 сая төгрөгийн өртөгтэй юм ордоо. Одоо энэ бол Эх хүсэн тэмцээн хийх боломж хөө мардмтай болж байгаа жаргалтын юм. Уг зал ашиглалтанд орсноор жаргалан цумын хүүхэд залуучуудын спортын авьяасыг хөгжүүлэх 6 төрлөөр секц дугуйлаа ажилуулах боломжтой гэж үзэж байгаа юм. Мөн уг заалд аймаг орон нутгийн тэмцээн уралдаанаас гадна бүсийн хэмжээнд цохогдох томоохон тэмцээн уралдааныг зохион байгуулах бүрэн боломжтой гэдгээрээ давуу талтай юм. Манай жаргалчууд бол их спорт тайртай ард юм. Тэгээд энэ яг спорт зал мань 2008 оноос хойш өнөө хүртэл одоо 6 жилийн хугацаанд бослоо. 8 жилийн хугацаанд энэ бол 898 сая төгрөгийн өртгөөр босцсон юм эсвэл цаал байгаа. Одоо 7 хүний бүрэлдэхүүнтэй ингээд ажиллаж эхэлж байна. Заал нь болохоор бүсийн уралдаан тэмцээний зохион байгуулах бүрэн боломжтой хүчин чадалтай юм заал байгаа. За энэхүү заал ашиглалтанд орсноор Жаргалан сумын одоо хүүхд залуучууд энд одоо 6 төрлөөр бас секс дугуйлан ажиллах бүрэн боломжтой байгаа. Бас тасралтгүй бүгд бэлэн байгаа. А тэгээд эндээс бас улбалаад бас дэлхийн авраг, олимпийн авраг төрөөсэй гэсэн бодолтой байна. Шинэ заалын нээлтэнд зориулж спортын мастер Сиродын Төмөн Үзэгийн нэрэмжит гар бөмбөгийн тэмцээний зохион байгууллаа. Тэмцээнд Зэрэгэлдэх аймаг сумдаас нийт 42 волейболын баг тамирчид оролцож хурд хүчээ сарлаа. Биеийн тамир спортын шин заалны нээлтэнд зориулж спортын мастер Сэрүудны Төмөн Үлзийг нэрэмжит Жаргалан сумын засаг дарганы хамгийн газартай хамтран гар бөмбөгийн тэмцээнийг энэ сарын 2021-ний өдрүүдэд зохион байгуулж байгаа юм аа. Тэмцээнд Орхон, Сэлэнг, Булган зэрэг Зэрэгэлдэх аймаг сумдуудаас нийт 42 волейболын баг тамирчид оролцож хурд хүчээ сорьж байгаа юм аа. За энэ өдөр бол энэ Жаргалан сумын хувьд бол энэ ард иргэдийн хувьд үнэхээр одоо хүлээлттэй байсан. Энэ сайхан ордонтой боллоо. Би бол одоо бараг насаараа гэж хэлж байна. Тэгэд ийм одоо сайхан өвөлдөлтөө засгийн хамгийн газар хамтарч суралцаад энэ ажлыг зохион байгуулж байгаадаа зайлж оролцож байгаадаа үнэхээр баяртай байна. Тэг яг олон жил одоо миний спортоор явсныг үнэлж одоо тэг өргөн олон хүмүүс надад бас ийм хүндэтгэл үзүүлж байгаад үнэхээр их баярлж байна. Мөн тэмцээний үеэр Жаргалан цумын удирдлагууд спортын мастер зэрэгтэй 5 иргэнд дурсгын зүйл гард түлө өглөө. За юуны өмнө Жаргалан сумынхаа энэ тов сайхан заалын нээлтэнд төрсөн гэсэндээ баяртай байна. За энэ заалын нээлтэнд олон аймгийн олон сумдын тэмцээн багууд ирсэн байна. Тэгээд Жаргалан сумынхаа нийт ард иргэдтэй тамирчтай спортын өндөр амжилт төгсөөрэй. Ийхүү Жаргалан сумын шин заалны жаврыг үргэж анхны гар бөмбөгийн тэмцээнийг хамжилттай зохион байгууллаа. Өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт Жаргалан сумын биеийн тамир спортын шин заалны нээлт үйл ажиллагаа болсон. Энэ үеэр спортын мастер Төмөн Үлзийг нэрэмжит гар бөмбөгийн тэмцээн зохион байгуулагдаж, Орхон, Сэлэнг, Булган аймаг, Улаанбаатар хотоос нийт 44 багийн 308 тамирчид оролцсон байна. Жаргалан сумын спорт заалны нээлт зориулсан гар бөмбөгийн тэмцээний эрэгтэй төрөлд Сэлэнг сумын Ингэд толгой баг 1-р байрыг эзэлж шилжин явах цомыг гардж авлаа. Харин 2-р байрыг Жаргалан сумын Жаргалантын залуус баг эзэлсэн бол 3-р байрыг Сайхан сумын баг тамирчид эзэлсэн байна. Харин эмэгтэйчүүдийн төрөлд Сэлэнг сумын Хобби Центр баг 1-р байр, Жаргалан сумын Жаргалантын Игчдүүс баг 2-р байр эзэлсэн бол Хангал сумын баг тамирчид 3-р байр эзэлжээ.